Цагсаа нөх хамбаггүй ядгийч нэраа. Доктор? Хөгчлөө. Доктор хөгчлөө хоёр нь та бүхэнд Эко Овсын хэрэглээг таниулах зорилготой ногоон овс айны хүрээнд хамбагны доктортой хөгжлийн бодлогын загварыг цувралаар танилцуулж байгаа билээ. Өнөөдөр бид хоёр та нартай хамбагны доктортой хөгжлийн сүүлийн бүрэлдэхүүн хэсэг болох доктортой хамтын ажиллагаа тайлгнлын тухай танилцуулахар бэлтгэлээ. Тэгэхээр өнөөдрийн сэдвийн тухайд бидэнд мэдээлэл хүргэхээр Хаан банкны хөрөнгө оруулалтын харилцааны газрын захирал Болор Туяагч маань хүрэлцэн ирсэн байна. Сайн байна уу Болор Туяа захирлаа. Танд энэ өдрийн мэндийг хүргэе. Сайн уу? Тогтгох уу? Хөгжлөө охин. Та хоёртаас энэ өдрийн мэндийг хүргэе. Мөн Хаан банкны бүх ажилтнуудаа энэ өдрийн мэндийг хүргэе. Өнөөдрийн сэдвийн дагуу доктортай хамтын ажил ажиллагаа тайлгнал нь яагаад банкны үйл ажиллагаанд чухал байдаг вэ? Бид энэ чиглэлд юуг анхаарч ажиллах ёстой талаар ярьж өгөөч. За зөвхөн банк гэлтгүй олон улсын хэмжээнд энэ доктортой хөгжлийг бий болгох хөгжүүлэх нь зөвхөн дан ганц нэг улс болон байгууллагын хийгээд хэрэгжүүлээд зориод хийдэг ажил биш юм аа. Энэ өөрө дэлхийн нийтээрээ бүгдээрээ хилцээд энэ доктортой хөгжлийн 17 зарчмыг тодорхойлоод баталсан байгаа. Энэ 17 зарчмын 17-дугаар хөгжлийн төлөх хамтын ажиллагаа гэж тодорхойлсон байгаа. Хаан банкны тухайд хамтын ажиллагаа тайлгнал нь яагаад чухал юм бэ гэхэлэр одоо үед бүх байгууллагууд олон улсын санхүүгийн байгууллагууд болон манай түүш байгууллагууд бүгд өөрсдөө банкийг үйл ажиллагаанд эдгээр доктортой хөгжлийн зарчмуудыг хэрэгжүүлж гин нөө анхаарч үздэг үү гэдгийг асуудаг шаарддаг болжээ. Тэгэхээр Хаан банкны тухайд бид зөвхөн энэ 17 зарчмыг үйл ажиллагаанд анхаарч ажилладаг гэж зогсохгүйгээр мөн энэ үр дүнгээ тайлагнах үүрэг гарч ирж байгаа юм аа. Өөрөөр хэлбэл зөвхөн биднэрт энэ тайлагнах гадны байгууллагад хөндлөнгийн байгууллагад тайлагнахаас гадна мөн өөрсдийнхөө үр дүнг хэмжих, хянах, тайлагнах, мөн тайлангаасаа суралцах, сайжруулсан үр дүнгээ хэмжих, тайлагнах гэх мэт энэ тасралтгүй тайлагналын үйл явцыг бий болгож байгаа юм. Тэгэхээр доктортой хамтын ажиллагаа тайлагнал нь гадны хөрөнгө оруулалтыг өөртөө татахад ач холбогдолтой гэж ойлгож болох уу? Зөвхөн энэ гадны хөрөнгө оруулалтад чухал шаардлагатай гэж үзвэл тун өрөөсгөл хэрэг болно. Өөрөөр хэлбэл банк зөвхөн олон улсын түвшинд санхүүгийн байгууллагатай харьцдаг гэсэн үг биш. Бид өдөр тутамдаа хүнтэй харилцаж, ямар нэгэн асуудлыг ярилцаж, харилцан санаа бодлоо солилцож, ямар нэгэн асуудлыг шийдвэрлэж байдаг. Хамгийн энгийндээ энэ өөрөө хамтын ажиллагаа байдаг. Банкны тухайд бол бид өдөр болгон хүнтэй харилцагчтай, хамтрагч байгууллагатай харилцдаг учраас энэ доктортой хөгжлийг бол маш өргөн өрөөнд бид нар авч үзэх хэрэгтэй байгаа. Бид хамтран ажиллах байгууллага сонгохдоо мөн харилцагчтай зээл олгохдоо энэ доктортой хөгжлийн 17 зарчмыг хэрэгжүүлж байгаа хэсэг, анхаардаг хэсэг, энэ тухайн төсөл хэрэгжүүлэх гэж байгаа төсөл нь өөрөө энийг дэмждэг хэсгийг бид нар асуудаг, үнэлдэг болсон. Энэ бүгд маань доктортой хөгжлийг бэхжүүлэх зорилготой. Үүнийгээ дагаад эргээд түрүү миний хэлсэнчлэн тайлагнах, тайлангийн үр дүнгээ хянах тасралтгүй үйл ажиллагааг бий болгож байгаа юм. Аа, тэгвэл энэ хамтын ажиллагаа тайлагнал гэдэг чинь хамгийн чухал зүйл юм байна шүү дээ. Мэдээж өдөр тутамдаа хүмүүс бид байнгын харилцан ярилцаж альваа асуудлыг шийдэж байдаг шүү дээ. Хэрвээ бид хинтэй ч ярихгүй, хинтэй ч харилцахгүй бол юуг ч шийдэж бүтээж чадахгүй шүү дээ. Тэ захирлаа. Тэглгүй явах хөгжлөө. Болор Туяа захирлаа. Хаан банк доктортой хөгжлийн чиглэлд ямар байгууллагатай албан ёсоор тайлагнаж хамтарч ажиллаж байгаа вэ? Банкны тухайд доктортой хөгжлийн 17 зорилгыг үйл ажиллагаандаа хэрэгжүүлж байгаагаа нэгц үндэсний байгууллагын Дахин дэлхийн гэрээнд бид нар жил бүр тайлгнаж байгаа. Дахин дэлхийн гэрээнд дэлхийн бизнесийн байгууллагууд энэхүү доктортой хөгжлийн 17 зарчмаа үйл ажиллагаандаа хэрхэн зөв зөвхөстэй хэрэгжүүлж байгаагаа нэг нэгнээсээ суралцах зорилготой санаачлаг. Энэ гэрээнд Хаан банк маань 2018 оны 9 сард нэгдэж орсон байгаа. Манай Монгол улсаас 3 байгууллага энэхүү Дахин дэлхийн гэрээнд нэгдэж орсон байдаг ба энэний нэг нь Хаан банк юм. Өөрөөр хэлбэл Хаан банк маань банкны салбараас анхлан нэгдэж орсон байгууллага болоод байгаа. Үүнээс гадна банк
олон улсын санхүүгийн байгууллага болон хөгжлийн банкудаа хамтарч ажилладаг, их үсэр татдаг. Тухайлбал Европын сэргэн босгол хөгжлийн банк, олон улсын санхүүгийн корпорац, Азийн хөгжлийн банктай хамтарч ажилладаг бөгөөд энэ байгууллагад бид нар жил бүр өөрийн тайлангаа хөргүүлж ажилладаг байгаа. Баярлалаа Балар Туяа захирлаа. Доктортой хөгжлийг дэмжиж, ногоон офисын зөв хэрэглийг таниулах аяны хүрээнд өнөөдөр та бүхэнд Хаан банкны доктортой хөгжлийн загварын дагуу сүүлийн бүрэлдэхүүн хэсэг болох доктортой хамтын ажиллагаа тайлагнэлийн тухай мэдээлэл хүргэлээ. Ингээд Хаан банкны ах эгч нар та бүгдэд доктор миний бие хөгжлөө найзтайгаа хамтарч Хаан банкны доктортой хөгжлийн бодлогын хүрээнд тодорхойлсон доктортой хөгжлийн загварын дөрвөн бүрэлдэхүүн хэсгийг танилцуулан мэдээлэл хүргэлээ. Дараа дахин уулзтлаа. Түр баяртай.